Өнөөдөр 2017 оны 8 сарын 26-ны өдөр хагас өдөр байгаа. Аагийн 2 дугаар орчны 9 давхарт гээд өтөр жигнэ гаргаад тэгээ баат шийдсэн байна. Тэгээ үйлчлэгч бол ингээд цэвэрлээд төж байна. Ингээд орцсондоо ингээд баат шийдэд байл одоо болч юм. Тэр нь дотроос л байгаа л да. Цэвэрлээд очив ингээд араас нь ирээд баат шийдэд болохгүй л одоо энэ. Энэ одоо ингээд түнэн ингээд байж байгаа сан цэвэрлээд авчих. Эндээ ингээд бүр шийдсэн. Ийм заwaan байж болохгүй юм одоо. Үйлчлэгчнийхээ хөдөлмөрийг хөндлөх хэрэгтэй л дээ. Гэр орондоо тэр баазыг биологи асуудлаа шийдэх хэрэгтэй шүү дээ. Энд бол ямар нэгэн байдлаар бүгөөштэй бол ерөөс орхоо байцсан байгаа шүү дээ. Тэг ч одоо ингэж байж болохгүй юм. Бид бүгдийн л байр, бид бүгдийн л хотгоо шүү дээ. Бид бүгд зөвхөн байхгүй бол өө хин миний чинь ингэ зөвхөн байх юм байна чи. Тэгээд үүшлэр ингээд байнга цэвэрлж явах чинь л гээд бааз хийгээд тэгж амаргүй байна. Тэгээд жоохи готолын 9 давхар үү 9 давхар хамгийн нэг 10 давхарын хитэн нэг 10 давхар 9 давхарын айлуудыг хин нэг нэг л байд таараа. За бүр доошлогт 8 давхар ч юм уу. Энэ 3 8 9 10 гэсэн 3 аль нэг л байд таарах гэдэг юм л да.